Сайн бацхан өрх мэсэгч сонирч залуусаа. Ингээд та бүхэндээ Sport Box Show болон Монгол Сникерт хотод гүлүбээс үзүүлдэг 7 өнөрт мэн Sneaker Review нэвтрүүлгийн машин дугаар эхлэхэд бэлэн боллоо. Ингээд өнөөдрийнх нь нэвтрүүлгийн эхлэхийн өмнө бид та бүхэндээ өнгөрсөн 7 өнөрт спортын ертөнцид Sneaker-тэй холбоотой гарсан чухал мэдээллүүдийн таамаглал өргөж батсан юм. Ингээд эхний мэдээлэл маань Miami Heat-ийн Super Rod Dwayne Wade-ийн Jordan брэндийг орхиж хятадын Lenin брэндтэй шинээр гэрээ хийсэн тухай ийм мэдээлэл байна. Удаан хүлээсний эцэст хятадд ирлээ. Дөнгөж сайн унгаснаас буулаа. Сэтгэл их хөндөр байна. Яг одоо шүн дунд болж байна. Энэ мөчийг удаан хүлээлээ шүү. Шинэ хамтрагчдаа болж шинэ аялал, шинэ адал явдал эхэлж байгаад баяртай байна. Амжилт олно гэдэгт итгэлтэй байгаа. Энэ бол эхлэл. Цаашдаа миний гэр бүлд болон миний хүүхдүүдэд үе заламжлан үлдэх болно. Өнөөдөр 10 дугаар сарын 8. Энэ бүхэн маань 10 дугаар сарын 10-нд эхлэх болно. 10 дугаар сарын 10 бол энэ бүхэн эхлэх өдөр. Яг энэ мөчид хэлэгч үг болдохгүй байна. Шинэ бүхний эхлэл болсон мөчүүдийг мэдрэхийг л маш ихээр хүсэж байна. Миний амьдралд гарч байгаа том өөрчлөлт юм. Анх чи хаанаас ирсэн блэ? Тэгээд одоо дараагийн шатанд гарахад ийм өөрчлөлтийг мэдэрдэг. Энэ бүхнийг л эргэцүүлэн бодож байна да. Мэдээж Dwayne Wade-ийн Jordan брэндийг орхиж Lenin брэнд дэлсэн хамгийн гол шалтгаануудын нэг нь тэрээр зөвхөн sneaker өмсөө зогсохгүй энэ sneaker-ийн загвар зохион бүтээг болон бусад бүх ажилд өөрө оролцох ийм зорилготой учраас тэрээр түүнд бүх эрхийг нүгч Lenin брэнд өөртөө нэгтгэсэн байгаа. Ингээд тэрээр өөрө хэлэхдээ би үүнд зөвхөн ганцаараа өмсөө зогсохгүй удахгүй лигийн бусад тоглогчдыгэ Lenin брэндээ эсвэл Lenin брэндийг зөвхөн Азийн зах зээлд тэтгэвгүй Америкийн зах зээлд тэргүүлэх sneaker-ийн компани болох зорилготой гэж өөрө хэлсэн байгаа маа. Өнгөрсөн 7 өнөрт хятадд болсон Lenin компани Wade брэндийнхээ танилцуулга дээр хэдийн 2 sneaker-ээр танилцуулсан ч гэсэн алдар тоглогч Dwayne Wade маань энэхүү загварууд маань худалдаанд гарах эцсийн бүтээгдэхүүн биш гэдгийг хэлсэн юм а. Тэрээр өөрөө загвар зохион бүтээг ажилд голцсон оролцож байгаа учраас цаашид өнөөдрийн танилцуулсан энэхүү sneaker-уудаас илүү их өөрчлөлт гарч худалдаанд гарч магадгүй гэсэн ийм байр суурийг илэрхийлсэн байгаа. Мэдээж энээр зах зээлд Wade брэндийг гаргаж ирж байгаа Lenin компанийн хувьд 2-р сар бол хамгийн чухал сар байх нь тодорхой. Яагаад гэвэл энэ үед NBA-гийн бүх олдын тоглолт болон Валентины баяр мөн Америкийн нэгдсэн улсад тэмдэглэдэг Black History Month зориулсан олон олон sneaker-ууд гардаг учраас Lenin болон Wade брэнд маань энэ 2-р сарыг төлөвлөж байгаа нь ойлгомжтой юм а. Дараачийн мэдээлэл. Мэдээж дараачийн мэдээлэл маань Dwayne Wade Jordan брэндийг орхисны дараа дөнгөж 2-3 хоногийн өмнө Jordan брэндээс албан ёсоор мэдгдснээр Oklahoma City Thunder багийн холбоон тоглогч Russell Westbrook Jordan брэндтэй нийлж байгаа гэсэн сайхан таатай мэдээлэл байна. Ингээд тэрээр Carmelo Anthony болон CP3 Chris Paul хоёртой хамтран Jordan брэндийг NBA-д төлөөлөх нэ. Мэдээж Nike компани Jordan брэндийн эзэн алдар тоглогч Michael Jordan Russell Westbrook-ийг өөрийн компанид нэгтгэсэн талаар хэлэхдээ талбай дээр болон талбай гадна Russell Westbrook-ийн бие авч явж байгаа байдал болон түүний тоглолтын стил хэв маяг бүгд энэ брэндийг төлөөлөхөд онц чухал нэмэр оруулсан гэж мэдгэж байна. Ингээд бид удахгүй Russell Westbrook-ийн Jordan брэндийн sneaker-ыг олж харах нэ. Дараагийн мэдээлэл маань мөн Jordan брэндтэй холбоотой. Алдар тоглогч Michael Jordan Air Jordan цувралын Retro 9 загварын олон олон өөр өнгүүдийг бид та бүхэндээ өнгөрсөн нэвтрүүлгээрээ танилцуулсан. Тэгвэл энэ удаа Jordan брэнд NFL-ийн Америк хөлбөмбөгийн багуудад зориулсан 6 өөр өнгийн цувралаа гаргажээ. Мэдээж 1-дүгээрт нь Indianapolis Colts баг зориулсан, 2-дүгээр Tampa Bay Buccaneers баг зориулсан, 3-дүгээр Pittsburgh Steelers баг зориулсан, 4-дүгээр New York Giants баг зориулсан, 5-дүгээр San Francisco 49ers, 6-дүгээр Houston Texans багууд зориулсан Air Jordan 9 Retro-гийн cleats-ууд гарсан байна. За ингээ өнөөдрийн та бүхэндээ танилцуулах эхний sneaker маань Nike Air Force 1 Mid New York City-гийн өнгөтэй. Nike компаниас гарч байгаа New York City-д зориулсан энэхүү sneaker маань худалдаанд гаргалгүй хэсэг болсны дараа энэхүү дахин худалдаанд гарч ирж байна. Хоёр өөр өнгөөр гарч байгаа энэхүү sneaker маань эхний өнгө маань цэнкэр болон улбар шарын хослол бөгөөд Nike лого хажуу талд нь улбар шараар орж ирсэн. Харин олны доод хэсэг улбар шар өнгийн оруулагтай бөгөөд sneaker маань хойд хэсэгт Nike Air гэсэн Nike компаний нэр болон лого маань мөн улбар шараар орж иржээ. Харин хэлэн дээр Nike Air Air Force 1 гэсэн бичиг маань орж ирсэн болвол уг sneaker маань хажуу талын олмон дээр NYC буюу New York City гэсэн тавч дэлгэгийг ойж шигтгэж өгснөөрөө бүзний улам сайхан амтлаг харагдулж байна. Харин худалдаанд гарч ирж байгаа нөгөө нэг өнгө маань саарл болон ногоон өнгийн хослол бөгөөд бүзний маань дээд хэсэг ерөнхийдөө саарл өнгөтэй бодвол хажуу талд нь Nike лого ногоон өнгөөр орж ирсэн бөгөөд мөн уул маань фосфор ногоон өнгөтэй. Мөн түрүүний загварын адилаар Nike Air гэсэн нэр болон логог үсгийн хэсэгт ногоон өнгөөр орж ирсэн бодвол олмон дээр мөн NYC буюу New York City гэсэн товчлыг шигтгэж өгчээ. Худалдаанд гарч байгаа энэхүү sneaker маань 2 өөр өнгөөр худалдаанд гарч байгаа бөгөөд 10 сарын 19-нд худалдаанд гарахдаа $95 үнэтэй худалдаанд гарах нэ.
За харин дараагийн танилцуулах sneaker маань Nike Air Force 1 Low. Энэ 10 дугаар сард Nike компаниас sneaker сонирхож бидэнд танилцуулж байгаа мөн бас нэгэн classic sneaker бол Nike Air Force 1 Low Dark in the Cloud. Dark in the Cloud гэдэг манай sneaker сонирхч хүүхд залуучууд бүгд мэднэ. Энэхүү материал маань харанхуйд гялзаж, гэрэлтэж харагддагаар онцлогтой. Сүүлийн үед худалдаанд гарч та бидний дунд хамгийн их шуугиан тариад байгаа Galaxy цувралууд маань ийм гэрэлтэг ултай байдаг лээ. Халууны баярын үеэр худалдаанд гарах энэхүү sneaker маань 90 долларын үнэтэй худалдаанд гарч байгаа бөгөөд та бүхний энэ зурган дээр харж байгаа шиг дээд нь харанхуйтай болоод улан харанхуйд гэрэлтдэг Galaxy цувралуудтай адилхан гэрэлтдэг ултай ийм sneaker байна. За харин өнөөдрийн та бүхэндээ танилцуулах 3 дахь sneaker маань удахгүй худалдаанд ирж байгаа Nike Air Force 1 Mid. Мэдээж 90-р оны үед алдар тоглогч David Robinson-ийн анх өмсөн тоглож бидэнд танилцуулж байсан энэхүү sneaker маань энэ халууны баярын үед 10 сарын сүүлээр худалдаанд ирж байгаа бөгөөд худалдаанд гарч байгаа нь $130. Nike Air Force 1 маань 90-р оны ихэнх үед NBA-ийн тоглогчдын гол өмсдөг sneaker байсныг сагсан бүгэн сонсч хүүхд залуучууд маань мэдэх байх. Ингээд энэ удаа 2012 онд худалдаанд гарахдаа хуучны загварт байсан бүх онцлог шингүүдээ дахин өөртөө хадгалж гарч ирснээр онцлог юм аа. Бүзний маань хажуу хэсэгт Nike logo цагаан өнгөөр орж ирсэн бодвол хэлний хэсэг дээр Air Force гэсэн Force бичиг маань урдын адил орж иржээ. Мөн бүзний маань уулан дээр хар цагааны хослолтой бөгөөд Nike гэсэн бичиг маань орж ирсэн байна. Мэдээж классик Nike-ийн загвар учраас яг хуучныхаа энэ бүх уг шинжээг агуулсан Nike Air Force 180-ыг бүх залуус та бүхэн худалдаж авна гэвэл энэ маань хангалттай тоогоор худалдаанд гарч байгаа учраас Nike компани бүх салбар дэлгүүрүүдээс болон онлайн дэлгүүрүүдээс худалдан авах боломжтой юм байна. За харин дараагийн sneaker маань энэ 10 сард худалдаанд гарч байгаа sneaker-үүдээс мэдээж хамгийн алдартай хүн болгоны мэддэг Nike Air Trainer 1. Алдар sneaker зохион бүтээгч Tinker Hatfield-ийн хамгийн анх зохиосон энэхүү загварын бүтээж байсан Nike sneaker маань Nike компаниас эхлэн гаргасан бүх цаг үеийн хамгийн шилдэг sneaker-үүдэд дээгүүр байр эзлэх нь ойлгомжтой. Ингээд та бүхэнд Nike компани алдартай загваруудын нэг болох Nike Air Trainer 1-ийг танилцуулж байна. Энэ шинээр гарч ирж байгаа Chlorophyll гэдэг өнгө маань саарал цагаан харийн хослол бөгөөд харин Nike гэсэн бичиг маань хуруунууд дээгүрх олмон дээр ногоон өнгөөр орж иржээ. Мөн өсгийн талдаа Nike Air гэсэн лого маань ногоон өнгөөр орж ирсэн болвол sneaker маань уулан цагаан саарал өнгийн хослол мөн дэнд ногоон өнгөөр Nike Air гэсэн бичиг маань орж иржээ. Алдар теннисчин Джимми Макенроигийн өмсөж бид бүхэнд анх танилцуулж өгсөн энэхүү sneaker маань худалдаанд 10 дугаар сарын сүүлээр ирж байгаа бөгөөд хүүхд залуучууд та бүхэн авахыг хүсвэл Nike компани бүх салбар дэлгүүрүүд болон онлайн дэлгүүрүүдээс худалдан авах боломжтой. Гэвч худалдаанд гарч байгаа тоо шиг хязгаартад бол өрсөлдөлт захиалга өгөх шаардлагатай. Ингээд 10 дугаар сарын 20-нд худалдаанд гарч байгаа Nike Air Trainer 1 sneaker маань худалдаанд гарч байгаа нь $110. За ингээд өнөөдрийн танилцуулах сүүлчийн sneaker маань Nike Zoom Rookie Premium Galaxy. Худалдаанд гарах 5-3 удаа хойшлогдсон энэхүү sneaker маань энэ 10 дугаар сард ямар ч байсан худалдаанд гарахаар болсон байна. А тэгээд худалдаанд гарч байгаа нь $215. Мэдээж Galaxy цувралын хамгийн алдартай эдишнүүдийн нэг болох энэхүү загвар маань хүн болгоны хүсэн хүлээж байгаа sneaker гэдэг нь ойлгомжтой. Өнгөрсөн 2012 онд Орландо хотод болсон бүх хотын тоглолтын үеэр анхны Galaxy загварыг танилцуулж байсан Nike компани Galaxy цувралууд маань дэлхийд даяар sneaker сонирхч бүх хүүхд залуусын хамгийн хүсн хүлээж авахыг хүсэж байгаа sneaker болоод байгаа нь ойлгомжтой байлаа. Ингээд энэ сард худалдаанд гарч байгаа Nike Zoom Rookie Premium загвар маань ямар онцлогтой болохыг одоо бүгдээрээ харцгаая. За мэдээж өнгөрсөн сард худалдаанд гарсан Sol Collector-ийн нэрэмжит Zoom Rookie-г бодвол гэрэлтэж орж ирдэг байсан хоёр pod нь энэ удаа хар өнгөтэйгээр орж ирж байгаа. За ингээд мэдээж бүзний маань хилнээс зүгцэн тэр бичгэн дээр remove before flight гэсэн энэхүү бичиг маань орж ирсэн байгаа. Мэдээж sneaker маань Galaxy өнгөөр тэр чигээрээ орсон байгаа. Ингээд уул маань dark in the club юу харанхуйд гэрэлтдэг энэ материалаараа хийгдсэн байгаа. Ингээд энэхүү sneaker маань дотор талд нь харах юм бол Balness what born to do гэсэн ийм бичиг та бүхэнд харагдаж байгаа. Одоо ингээд та бүхэнд харин Galaxy загварын Zoom Rookie Premium маань харанхуйд ямар байдлаар харагдахыг та бүхэнд зургаар харуулъя. Nike компани бүх салбар болон онлайн дэлгүүрүүдээр худалдаанд гарах энэхүү Galaxy загварыг авахыг хүсэж байгаа хүүхд залуучууд олон байгаа нь тодорхой. Ингээд та бүхэн маань Nike компани вебсайт болон онлайн дэлгүүрүүд бүх дэлгүүрүүдээс энийг худалдан авах боломжтой. Ингээд та бүхэнд амжилт хүсье.
За ингээд нэвтрүүлгийн төгсгөл уламжлалт ёсороо залуучууд та бүхнээс энэ 7 өдрийнхэн асуултыг асууя. Тэгэхээр өнөөдрийн манай асуулт маань өнгөрсөн сард худалдаанд гарсан Nike LeBron 10 Gold Medal Олимпийн загвар болон мөн өнгөрсөн сард худалдаанд гарсан Reebok компани бүх цаг үеийн хамгийн алдартай загваруудын нэг болох Reebok Answer 4 гэсэн загварын хоёр бүзний тухай асуулт юм аа. Ингээд залуучууд та бүхэн маань энэ хоёр sneaker-ыг олж авсан болвол чухам яг аль нь худалдаж авсан бэ? Аль нь хамгийн их таалагдсан бэ гэдэг асуултаа доорх манай клубын хаягаар бидэнд Facebook-аар дамжуулаад явуулаарай. Баярлалаа та бүхэндээ. Эхлээд өнөөдөр үлдсэлээ түр баяртай.